Яг энэ танцын дээр мэдэх үү? Мэдэх хүүхэд байна уу? Ялангуяа чи гөлдөчөөд сагс сагс гэж бөмбөг хөөгөөд яваад байдаг. Ямар ичээд байна чамд? Юу ч хийж чадахгүй, юу ч мэдэхгүй байж нэг л бөмбөг хөөсөн амьтан зүгээр. Битгий энэний дараа савсганаад гараа та нар. Энэ шиг байж болохгүй шүү та нар. Мэдэв үү? Ойлгож байгаа хүүхэд байна уу? Багшаа, боловсрол гэж юу юм бэ? Тэдээс тэддүгээр хуудсыг байн хуулж бичээрэй. Мөн дараа нь ингэж асуугдана. Улирлын төгсгөлд нэг ийм шалгалттай, тэр чинь дүнг чинь тодорхойлно. Дараа нь бидний CV дээр тухайн дүнгээс холбоотой юм бичдэг. Энэ нь бид нарт ерөөсөө таалагдахгүй байна л даа. Наадах чинь юу гэсэн үг вэ? Чи наад зүгээрээ юу хэлэх гээд байгаа? Жил болгоны 9 сарын 1-ний өдөр бид нар бүгд My Summer Holiday гэдэг эсээ бичдэг ч гэсэн бид нар англи сайжирсан юм огтхон ч алга. Хэлийг сурахад унших, бичих, ярих, сонсох гэдэг дөрвөн чадвар хэрэгтэй ч гэсэн яагаад энэ системд тухайн хэл дээрээ бодох гэдэг энэ агуулгыг оруулж ирэхгүй байгаа юм бэ? Математикийн хичээлийг хэрэгтэй гэж бид нарт заадаг л даа. Бид нар магадгүй математикийн тэгш бодоод ирэнгүүтээ тархины үрчлээ нэмэгдээд мөн логик сэтгэл нь сайжирдаг гэж үздэг. Гэхдээ хүн болгон математикч болохгүй. Энэ математикийн хичээлийг муу гээд ирэнгүүт нь тухайн хүнийг тэнэг мангараар нь дуудаад хүсэл тэмүүллийг нь унтраах ямар хэрэг байдаг юм бэ? Тэрэн дээр л аягүй их гайхаж байна. Боловсрол гэж яг юу юм бэ? Бодоод үзье л да. Орчин үед сурагчид хоёр л хуваагддаг болчих. Ухаалаг сурагчид нөгөөх нь зүгээр л арай дээр дүн авна. Арай дээр дүн авдаг. Бид нар энд 8 цагаас өглөөний 8 цагаас өдрийн 2 цаг хүртэл суралцж байгаа хугацаанд 12 жилийн хугацаанд 10 мянгаас илүү цаг зарцуулсан байдаг. Тэгэхээр энэ хугацааг бид нар юм сурж мэдэх биш. Харин 12 жилийн дүн цуглуулахад л ашигласан юм шиг харагдаад байгаа яг үнэндээ. 21-р зуунд сурагчид сурагчдыгаа дээрэлхдэг цаг үе огтхон ч өнгөрсөн. Тийм зүйл байхаа бараг больчихсон. Харин багш нар нь сурагчдыгаа дээрэлхээд байна л даа. Яаж гэж бодъё л даа. Гэхдээ бүх багш нар биш шүү. Хичээлээ хийсэнгүй, даалгавраа чингэсэнгүй, энийг чи ингэж цагт нь өгсөнгүй гэх мэтчлэн маш их сэтгэл зүйн дарамтыг өгдөг. Бод доо, бүх багш бүх хичээлийг зааж чаддаггүй хэрнээ яаж бүх сурагч бүх хичээлийг сурах юм бэ? Хүн болгон өөр өөрсдийн гэсэн хүсэл тэмүүлэлтэй, хүн болгон өөр өөрсдийн гэсэн сонирхолтой. Бүгдийг хийж чаддаг хүн гэж бол байхгүй. Боловсролын систем бид нарт юуг тулгаад байна гэж зүгээр л бэлэн загас өгöd. Харин оронд нь яаж загсыг барих вэ гэдэг агуулгыг огтхон заахгүй байна. Огтхон заахгүй. Бид нар YouTube, Facebook, Khan Academy гэх мэтчлэн маш олон платформоос өөрсдөдөө хэрэгтэй зүйлсийг бид нар сураад байгаа хэрнээ ерөнхий боловсролын сургууль гэдэг энэ хоёр дахь гэртээ бид нар ирэнгүүтээ бид нар зүгээр л цагийг дэмий өнгөрөөд байгаа юм санагдаад. 10 жилээ төгсөнгүүт эдгээр томьёонууд, эдгээр физикийн тэгштгэлүүд, эдгээр химийн урвалууд огтхон ч бид нарт хэрэг болохгүй байна. Харин юу бидэнд хэрэг болно гэж бид нар ядаж математикийн хичээл дээр, нийгмийн хичээл дээр энэ татварыг яаж төлдөг юм бэ? Татвар юунд зарцуулагддаг? Эрүүл мэндийн хичээл дээр өөрсдийн эрүүл мэндэд яаж анхаарах юм гэдгийг бид нар судалмаар мэдмээр байна. Бид нар физикийн хичээл дээр олон тэгшитгэл бодохын оронд ядаж яаж нэг гэрлэгийн чийдэнг засаж янзалж сурах вэ? Энэ яг яаж ажилладаг юм бэ гэдгийг бид нар практик талаас нь сурч мэдмээр байна. Энэ бүх буруу систем, энэ бүх буруу боловсролын систем биднийг яг юунд хүрээд байна гэж би танд батлаад үзье. Хичээл дээр хамгийн их асуудаг асуулт юу гэж? Багшаа, энэ шалгалтанд орж ирэх үү гэж асуудаг. Харин энэний оронд бид нар багшаа, энэ томьёо магадгүй энэ хичээл, энэ сэдэв бидний амьдралд яаж нөлөөлж болох вэ? Бид нар үүнийг амьдрал тутамдаа яаж хэрэглэх вэ гэдэг асуултыг бид нар оронд нь асуудаг болмоор байна. Үүнд нас хариулдаг болмоор байна. Багшаа, та бол энэ дэлхий дээр хамгийн чухал ажлыг хийж байгаа. Боловсролын систем энэ хамгийн чухал салбарыг хариуцаж байгаа. Бодоод үзье л да. Эмч хүн хүний амийг амьдралыг хариуцдаг. Хуульч хүн хүний нийгмийн харилцааг зохицуулдаг. Харин багш хүн боловсролыг хүн болоход нь нөлөөлдөг. Бид нар магадгүй байнга A авдаг сурагчид биш байж болно л доо. Гэхдээ бид нар тэнэг биш. Амьдралд A авсан байлаа гээд магадгүй сайхан амьдарна гэсэн үг биш шүү дээ. Амьдралд D F авна гэдэг нь магадгүй муухай амьдарна гэсэн үг огтхон ч биш. F үсгийг бид нар заримдаа find another answer гэж бид нар харж болно. Амьдралын харах өнцөг гэдэг зүйл хамгийн чухал. Үүнийг бид нар маш сайн сурмаар байна. Дараас нь эцэг эхчүүд. Бид нар зөвхөн энэ боловсролыг бас багш нараас хараад иж болохгүй л дээ. Бас эцэг эхчүүд, багш, сурагч нөгөө нэг гурван төвд тэр нэг боловсролын систем маань яаж одоо хэрэгжээд байгаа юм бэ? Сурагчид бид нарт огтхон ч харагдахгүй байна. Элсэлтийн ерөнхий шалгалт дөхөөд ирэнгүүт бид нар яаж сайн өндөр оноо авах вэ гэж бид нар анхаарлаа төвлөрүүлдэг. Харин оронд нь би ирээдүйд хэн болох вэ? Яаж илүү хөгжих вэ? Би хүрээллээ яаж зөв бүрдүүлэх вэ гэдэг тал дээр бид нар огтхон ч харахаа больж байгаа багш. Fear of being wrong буюу ямар нэгэн хичээл дээр бид нар алдаа гаргах тусам багш нар маань дандаа загнаж байгаа яг энэ үйлдэл нь биднийг ямар ч хүсэл тэмүүлэлгүй болгодог. Энэ эргээд бидний юу хийдэг гэж, юу хийдэг болгодог гэж хичээл дээрээ зүгээр л утсаа оролдох, цагийг зүгээр л дэмий өнгөрөөдөг болгодог. Дэлхийн 149 орноос Монгол улс маань боловсролоороо 101-т жагсаж байна. Энэ нь сурагч нар бид нар тэнэг байгаадаа биш. Багш нар мөн дээрээс нь боловсролын систем бид нарыг зөв хүмүүжүүлж, зөв сургаж, зөв тал руу чиглүүлэхгүй байгаад л хамаг алдаа нь. Магадгүй энэ бичлэг маш олон хүнд хүрэх байх л даа. Хүн болгон өөр өөрсөнд гэсэн онцлог шинж чанартай. Хүн болгон хувь хүмүүс. Бид нарт өөр өөрсдийн гэсэн өөр өөр сонирхол, бид нарт өөр өөрсдийн гэсэн өөр өөр шашин, өөр өөр хүмүүс, өөр өөр ирээдүй байдаг. Ирээдүйд хамт байх хүмүүс нь хүртэл өөр байдаг. Тэгвэл энэ бүх өөр хүмүүс яагаад нэгэн ижил хэвийн цутгасан боловсролын салбарт энэ их цаг хугацаагаа аз жаргалгүй, үр дүнгүй бид нар өнгөрөөгөөд байгаа юм бэ? Хамгийн аймар нь өөрсдийнхөө хүсэл тэмүүллийг бид нар яг энэ газар их их тохиолдолд бид нар унтраадаг. Бид сурагчид муу юм уу? Эсвэл бид энэ боловсролын салбар.